Энэ 3 дахь дахь ингээ бариач эхлэв. За. 1 2 3. Ва. Ой. Надад уух хэрэгтэй юм шүү. Ваа. Чай За нислээ. Яг таа энэ. Юу энэ чинь юу штэ? Би түрүүс тогтоосон штэ. Мөрийтэй. Монгол TV би. Тэг хөдөлтөө. За коммент уншнаа. Би одноос нэгдүгээр ангиас нь эхлээд одоо хүртэл 24 анги гарсан байна. Fan club хийнэ гинэ. Байгаа. Батарейгийн fan Тийм, хууц гээд албан ёсны байгаа, дагаарай Facebook page хүмүүсээ. байдаг шүү. Эпизод 7. Яба. Цэргийн баяр гээд хэдэн гамбар аваад өгч хүүхдүүд нь өөрсдөө зөгч байгаа. Өөртөө тэгээд угаасаа аймар гамбар. 플레이 행복한 청년들의 각자를 기다리고 있습니다. 성공할 수 있습니다. 가장 유명한. Энэ гэхдээ яач Google Translate юм шиг шээ. Зүгээр ингээ өөрөө уншичаад өнгөрчихлөө. Оо тийм өстө гоё юм хэлжээ. Аа, Лунагийн fashion killer. Миний ганц харчихсан. За, тэгээ. Загварын аялцгаая. Хөөе, энийг эвлүүлж байхдаа Сүхэнийг жаргалтай байсныг те. Shit. Тэрийг хартаа одоо ингээд Nice. дуу нь хаалцсан мөртлөө ингээд Аа. Яач вэ? Яач вэ? За иймэрхүү л юм да. Волайфыг дуусгachвал та нар гониглох болоо. За. Bye. За, бүх ажилчид машинаа холдуулахгүй бол 30 минутын дараа ажлын машин ажиллах болохыг анхааруулъя. Бүх ажилчид машинаа холдуулаарай. 30 минутын дараа холдуулаагүй машиныг бүгдийг ажилтны машин ажиллах болохыг анхааруулъя. Ээ тэ. Ажиллаагүй юу? Ажгүй ажгүй за. Чамайг асуусан хүмүүс зөндөө. За ингээ гэгээн дүрийг харууллаа шүү. Би уйлсан. Уйлсан. Зэ. Bye. Hey, what's up, William Plus байна. За тэгэхээр өнөөдрийн Wall Life яг одоо эхлэх гэж байна. Тэгээд өнөөдрийн Wall Life-аар байна шүү дээ, тэ. Сүхэний бид хоёрын сандалтай эргэлдээд том тоглож байгаа хэсэг орно. Тэгээд Чой, Луна, Дана, биш, Чой, Луна, Цацаа бид дөрөв Ibiza Out гэдэг фестивал руу явсан байгаа. Тэрний хэсгээс гарна. Өөр чи юу байгаа лээ Сүхэн? Тийм. Луна нэг 10 секунд унтаад тэгээд Чой араас нь эм орж байгаа хэсэг байгаа. Сүхэнэгийн нөгөө л зохиолын дуунууд нь орох хэсэг байгаа. Тийм. Тэгээд өдөр тутмын офисын амьдралууд инээ тэр гээд ер нь зөндөө гоё гоё юмнууд байгаа. Funny юмнууд зөндөө байгаа. Тэгээд бүгд яг одоо хамтдаа Full Life үзэцгээе. Тийм манай захирал ажилдаа гээд гадуур явцсан байгаа. Тэгээд би өнөөдөр Full Life-ыг эхлүүлэх завшаан болцсон. За баярлалаа. Full Life үзэцгээе. Энэ юу болсон юм гэхлээр энэ хүн ийм дуу сонсоод сууж байна. Азтрий энэ бол оруулсан чинь микрофон ямар айдгүй байж тийм. Чи нээрээ цагаан сар хийх төгчжээ. Өндөр насны хөөрхий. Аа, яасан гэнэ? Бисээ дуу. Аа, Лунагийн сонсдог дуу бол нэг иймэрхүү. Миний миксийг сонсоо. Луна маань шинэ микс хийж байгаа. Надад дугаар. Энэ хоёр хүний ингээд дууных нь юу ийм л байна. Энд нэг хүн метал рок мик хийх гээд баяр. Толиулъя. Толиулахгүй. Би тэгвэл гоё юм ярилтаа юу байхгүй. Би өнөөдөр жилж байгаа нэг чадлаа ёо. Тэнд нэг хүн гутраад амьдрал минь ээ хөө тэгээд. Аймар төсөлсөн хүн байсан байхгүй. Хайртай аздарна байсан. Тэр өчигдөр орой залсан чи тэгээд. Гомдчих. Аздар минь. Би Лунагийн үс нь хойноосоо нэг жоохон махлаг авгай шиг харагдаж байгаа чи хүзүү мүзүү. Нэг юм жоохон махлаг анаа нэр байдаг шүү дээ. Яг тийм. Хадмагтай. Яг ингээд үрчлээтэй. Энэ үрчлээтэй. Хүзүү нь үрчлээтэй. Тэр араас үр. Яг нэг ийм үстэй анаа. Манай чой ил үсэг хэлж чаддаггүй. Тэгээ алдар гэдгийг аздар гэдэг. Тэгээ алдартай алдар. Алдартай алдар гээл те. Алдартай алдар. Аздартай аздар. За дахиад Ойжроо. Өвдөд. За аймар хурдан алдар алдар гээл те. Тэгдэ нэрээ. Алдартай алдар алдартай алдар алдартай алдар гээл те. Аздартай аздар аздартай аздар. Аздартай аздар аздартай аздар. Аздар аздар аздар. Энэ нартан. Ажил дээр л Чамайг юу хөө? Ууртаа боргохгүй. Алдар алдар. За манайхаар юу гарч байна вэ гэсэн чинь манайхаар 24 гарч байна. Өнөөдөр 94 5 анги дараал давтаж гардаг өдөр. Энд намунаг цацаа яг сэтгүүлч шиг харагдаж байна гэсэн. Үгийн сэтгүүлч хүнийг сэтгүүлч шиг харагдаж байна гэсэн. Одоо надаас сонсоод би дандаа сэрэг. За бид нар Ибиза дээр ирсэн байна. Энэ яг аним дээр гарч байгаа юм шиг харагдаад байна тий. Яг аним хоёулаа хоёр тал зогстой. Яг аним байгаа зү. Дээшээр дээшээр. Юу ч болоод байгаа. Очи сая мөрөн дээр ингээд тавиад дээшээ өөр тийш харж байгаа. Чи олджээ. Байж л та. За одоо өөр тийш хар, өөр тийш хар. Арай балаа байна. За өөр тийш хараа. Йоо чи арай хүрэхгүй байна. За. За за. За. Аа хоёул нэг тийш харах хэрэгтэй үгүй юу? Өөр тийш өгөө өгөө. Чи ийш. Аа за. За. Аа сайн яг аним зураг явсан. За яг 7 хоногийн дараа хүн байгаа. Хүннүү дээр очиод яг 7 хоногийн дараа play time байгаа. За play time дээр очиод яг 7 хоногийн дараа наадам байгаа. Наадмын дараа намар гэдэг. Тэгээд наадмаас яг 7 хоногийн дараа хичээл орно. Шат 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 За тэгээд хичээл ороод яг 7 хоногийн дараа шинэ жил болно. За шинэ жил болоод яг 7 хоногийн дараа цагаан сар байгаа. За цагаан сар болоод яг 7 хоногийн дараа манийхэн төрсөн өдөр байгаа. За миний төрсөн өдрийн яг 7 хоногийн дараа play time байгаа. За тэгээд автагдаад явна да. Боёо гэсэн. DJ Боёо. Боёо. Боёо гэдэг DJ. За энэ нөгөө хошуу урлагийн Боёо ах энэ DJ-гээр ирсэн байна. Боёо. Я энэ ямар гоё харагдах юм бэ? Тийшээ тийшээ. Үгүй үгүй жоон доошоо. Бүгдээрээ тийшээ. Бүгдээрээ тийшээ. Аа. Хоёул бүр яг ингээд 8 шиг кинон дээр тоглож байгаа хоёр адил шиг. Йоо яах вэ наа. Ямар аймар юм бэ? Манай бүр үнэн кулээ алдчих нас. Кулээ алдахгүй байна. Энэ хаварны мөхийг хараа. Йоо. За. А яг тэнэг яриад тэр. Чи байнга л ингэж харагдсан шүү дээ. Чи энийг зүудээ. Юу юм наачаа? Одоо энэ бичлэгэн дээр өөр харагдана шүү дээ. Зүгээр жинхэнэ өнцгөө олчихсон шүү дээ. Би өнцгөө олоо. За. Би өнцгөө олоо. Би хүнд дажгүй гараад чи зураг авахгүй. Батрээ. Батрээ. Байна. Вээ, Батрээ хэвтэж штэ. Батрээ ядарч гин үү? Ядарч байна. Одоо хэдэн цаг болж байгаа юм? 2 цаг болж байна. 2 цаг болж байна. Чай ядарч гин үү? Ядрахгүй байна уу? Үгүй ээ, чай ядарч байгаа. Батрээс ядарч байгаа. Цацаас ядарч байгаа. Цацаа. Цацаа. Энд байна. Дүүш чи цацаа мөн үү? Цацаа мөн үү? Би цацаа байна. Чи яагаад эрэгтэй болчихсон? Чи хэн бэ хөөе? Чи хэн бэ? За. За энд ингэ жинхэнэ цацаа юу? Йоо. Үгүй ээ, би Батраа байна. Хийс би бэтрээ. Би Батраа байна. За би цацаа байна. Батраа цацаа хоёр бол одоо ингээ хамт явж байгаа. Ер нь ингээ хараад байхад Батраа жоохон намхан болоод цацаа жоохон цагаараад өндөр болчихсон. Тэгснээ нүдэн жижигэрцэг. Тэгснээ нүдэн жижигэрцэг. Тэгснээ нүдэн жижигэрцэг. Тэр жоохон таргалчихсан юм болоо шүү. Батраа таргалсан. Батраа ер нь махцтай байхдаа л хөөрхөн гэж өөрийгөө бодсон. Цуус чи. Махтай шүлтэй юу. Хөөе чи ингээ цав цагаан арьс харахаар ингээ чамд л цөсгөн юм шиг санагдсан. Яагаад хүн цус уудаг гэж үзэж? Яагаад хүн цус уудаг гэж үзэж? Яагаад хүн цус уудаг гэж үзэж? Бид нар чинь ингээд За алга болох. Web design, art, architecture. Яа тийм бэ. Сайхан хурдтай сайхан өдөр байна. Амралтын өдрүүдээр энэ хоолны газар хоол идье гэж би уриалсан. La Viva. Энэ таны рекламны орон зай. Энэ реклам биш. Ситэ гуттай охидууд шоун дээр яаж явахыг үзүүлж байна. Луна, Луна яваарай. Оо одоо ичихгүй хаа яваа та. Сайн бүр аймар явчихсан. Баан дээр сахтай охидууд яаж явах вэ? Луна. За Луна үзүүлж. Юу гоё маа шүү Луна. Луна чи хоол идчихэж одоо вайбтэй. Саятай ингэж хэлээ. Могоо Брюс. Хаана? Тэр арай биш. Вау. Вау. Ногоон бүрүүс байна. Би нэрээ борооны арчлалтай шүү дээ. Одоо ингээд үгүй ингэдэг байсан байхгүй юу? Намайг ингээд Усны харшил юм шиг. Үгүй чиг нь гэхдээ нэг тийм сонин гадаах цаанд орж чадахгүй юу? Цаанд бол зүгээр халуун чийгний хүйтэн байхгүй юу? Тэгээ ингээд бороо тусаад яг тэр үедээ ингээд нэг жоохон эвгүй яг нэг юм бодис. За өөр юм яриа зун гаралтаад байна. Аймар болчихдог байхгүй За сэдэв өөрчлөө өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Хариу үйлдэл нь юу үзүүлэх юм чамд? Шумал хатсан юм шиг ингээ аймар олон барзгаар юм гарах. Аа. Хүмүүс л их хачирхалтай байна. Энэ үү? Та нар юу вэ? Чам гай хариулах уу? Тэр. Та нар юу вэ? Оо юм юм бэ. Хэдэн өдөр тэгэл Хэлмэрч хийсэн байгаа. хэлмэрч хийгээл. Нэг нууц юм дээр. Хийгээл. Тэгэл одоо л нэг офис дээр ирж гин дөө. Өө за. Сайхан байна уу чи тэгтээ бид ойртуулж би яваач ээ. Нүүрэн дээр нь аваачаал ингээл ингээл ингээл. Үү энэ хараа. За энэний хэсгээс үзье. Хазирлын. Хийдэг юм биз дээ энэ чинь. Тэ. Номадын. Номадын. Та нарын хайртай Тэм бро чинь манай захирал байхаасаа өмнө Нээрээ юу штэ. Түрүүгийн дугаар дээр гараад ирсэн конверсийн эксперимент үзүүлдэг залуу. Тэр хүүхэдтэй. Хоёр хүүхэдтэй. Хоёрын хоёр хүүхэд. Гэхдээ нүд хужирлахад зүгээр шүү дээ тий. Энэ хоёр бараг эхнэр юм шиг. Энэ хоёр хардаад Манай захирал хэл гэсэн намайг зүгээр. Угаасаа эхнэр хүүхэдтэй гэ хэл гэсэн. Захиалга өгсөн юм байна. Америкаараа. Одоо энэ тэр лунаас ингэж дуудаа. За тэр чихгүй. Ямар гоё юм гадаа. Одоо стоо сайхан. Гол хэдүүлээ. Индонез. Биднээс Дотор одоо явж байгаа. Тэгээ маргааш өглөө юм бас. Одоо гэгээн дээр бид хоёрыг хоол рекламддаг болохоор цалин өгөх хэрэгтэй шүү дээ. Маа. Цалинжмаар байна одоо ингэж хоол дандаа рекламд. Одоо эднээс байхгүй юу? Гэхдээ энэ шилнүүд нь болохоор ингээд амралтын өдрүүдээр хямдралтай 5500 байхгүй юу? Эд чинь болохоор Тэгээд эдгээр нь болохоор ингээ олон энэ шүл нь гоё. Шүлийн Энийг гэхдээ нэг дараа нь заавал занж байгаа шүл гоё тий. Яг өнгөрсөн 7 хоногийн борооноор би тэдээс орж ирж байсан. Тэр ламаа охинтой явчихад байна. Инээж минээгээ. За надад ирдэг залуусаа шүл. За Би шууд spicy. Би ч гэсэн spicy л. За нэг юм гай байсан баа. Some of those that work forces are the same that burn crosses. Some of those that work forces are the same that burn crosses. Some of those that work forces are the same that burn crosses. Some of those that work forces are the same that burn crosses. Killing in the name of. Killing in the name of. Баяртай эднээс ингээ гарч байгаа. Чи өөртөө өсөөд сул. Би ер нь уухгүй байгаа. Зүгээр л эмо байгаа. Одоо Plus News гарч ийн. Яа, өнөөдөр офсоор амралтын өдөр болохоор тал нь ажиллаад тал нь амардаг. Яа, ингээд. Одоо сул хөдөлгөөн. Би ганаа байна. Би ганаа байна. За за. Бэтрэ бараг нөгөө дийлэн хядан байгаа юм шүү. Хоёр гараараа барьж. Шүтэн юм аа. За чи надад барьж байгаа юм. Юм. Хүнд юм бэ. Нэг эргүүлчээч. Нэг эргүүлчээч. Ой, мишок юм яриад. Ингэж ярьд юм уу? Аа яа. Вара. Яа. Үнэн savage те, утсаар ярьж байхдаа эргүүлдэг. Утсаар яриагаа эргүүлдэг. Хийж эргүүлдэг. Луна нэг хөөрхөн инээч. Йоо, энэ тийч юу юм даа юм шээ. Зэ батарей дээр очиж үгүй. Би энэ ч байж тээ. Йоо. Ядаж. Миний дотор ярьж байна. За чи намайг Нөгөө талдаа гарч. Эрт урдын цагт өвгөн эмгэн хоёрын амьдрал болж байж. Тэр өвгөн Батрай, эмгэн Сүхэнэ. Амьдран Тэгээд судалгаа дараа амьдран зогсдог болжээ. Зогсдог болжээ. Тэр талтай нэр зогсдог болжээ. Тэр юм байна байна. Тэр нөгөө ерөнхийлөгч Багабанди гэдэг мэдэхгүй. Мэддэггүй юм байж тээ, энэ ерөнхийлөгч Багабанди гэж мэдэхгүй чи мэдэхгүй. Мэдэхгүй. Багабандыг мэднэ шүү дээ. Мэдэхгүй. Онгоо яриад байгаа юм уу? Үгүй ээ, тэр Багабандын титэм үгс гэдэг нэг юм байж мэдэхгүй. За ном. Тэрийгээр энийг ярьсан шүү дээ. Юу? Онгоо юу? Тийм. Ямар онгоо? Эрт үрдийн цагт эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Тэгээд сандлаа зараад амьдран зогсдог болжээ гэсэн. Энэ чинь ерөнхийлөгч титэм үг аа гэж. Тэр гэн. Хүч гэн хүч гэн хүч гэн хүч гэн хүч гэн. Луна. Хөөрхөн инээч. Оо да. Би Бэлжи. За манай social Бэлжи нэг хөөрхөн инээч. Ерөнхий Ванэ. Оо вада вада вада. Social харилцаа анхны дараа BJ. Дараа хоёр ажилтнтай. Мм да да За да. хоёр нарийн бичигтэй. Үү да. Нэг хараа инээч. Бэлжи. Энэ бэлжи. Чаа шинэ ирсэн таалагдж байна. Билжиз биш ээ. Bill G гэвэл гоё байгаас тий. Bill G. Чи айгу батарей айгу сонио delicious гэж ах чинь юу гэлээ чи юу ч хэлээ та. Би ингээд амар чинь хүмүүсийг амар өөр нэрээр дуудах. За яг одоо түмэн анд гэж. Хоол ирлээ. Хөөе битгий савчуулаарай. Хоолндоо. За гоё тараачих Сүхэнэ. За тараарай. Аа. Хийж Нэг нэрийн хойш. За энэ юу гэдэг хоол байсан бэ? Цөөн гэдэг хоол байна. Цөөн гэдэг Цөөн чи хоёр штэ. Луна. За баяр хүргэе Луна. Наа чинь бол цөөн баг. Хоёр саванд ирдэг байхгүй юу? Энэ юу гэдэг хоол вэ? Хонь байна. Наа чи өндөрлөө хуурга байна. За баяр хүргэе. Харсан юм ямар амар юм. Гажгаалтай юм байна. Хажуу суучих. Одоо энэ Энэ миний хоньных байхаа да. Хоньны будаа юм. Үгүй тэгээд өндөгтэй хуурга нь будаатай юм шүү. Энэ Чиний махан доороо будаа байхгүйсэн үү? Жоохон будаатай. За бөөрөнхий мах юм байх та. Аа, бөөрөнхий мах байна. Сүүлд нь ирсэн. Ураад өгөөч. Одоо Одоо барахгүй мөн үү? Гэхдээ хоолоо асгачих гээд. Би энэ аймар хүнд байна. Гуляш нь гоё юм шүү. Баяр хүргэе. Сайхан. Баяр хүргэе азтан боллоо. Би азтан. Сайхан уулзцагараа манайхаан. Гана, Батэрийн хоолой дээрээ. Яаж гүйдэг? Юу л ч гүйж байгаа. Түшгэнэ. Сайхан уулзцаагаарай. Нөө залбирлаа ярих юм уу? За мөргөлдөг. За. ертөнцийн эзэндээ батарей нэг яач уу? Юм хэлчих үү? Энэ хоолыг хийсэн гэв. Аа, тэр муудсан байгаа та хэлчих. Ертөнцийн эзэн манай хоёр муудсан байгаа. За. Энэ өдөр яг энэ цаг мөчид бидэнд энэ хоолыг илгээсэн ертөнцийн Шинэ жил санаа зовсон. Шинэ жил санаа. Нээрээ. Тэгээ ер нь бол гоё штэ. Өнөөдөр энэ хамт олноороо сууж явах боломж өгсөн. Есүстэй баяр. Бүгдээрээ нүдээ арай баярлацгаая. За зүгээр дээ. Нэг жилд бид нүд нь цагтаа дууссан чи. алдаагүй явж. Хожоод яваад. Шинэ санаанд орчлоо гэж хэлсэн. Шинэ санаа зовчлоо гэж. Бас мэдээнийхээ төгсгөлд яг наадмынхаа одоо хуваарийг. Тэгээд бас чам. Yes. Баярлалаа. Мөнэ. What is this? Юу юм бэ? Тахианы юм уу та? Наад нөгөө махнуудын нутаг. Shit. Нэг үзэж та нэг нэг. Яг миний амар За, зүгээр хараарай. Миний тэгээд За, өөрөө Volume Plus юу гэдэг билээ? Йоо, за. Volume Plus юу гэдэг билээ өөрөө? Хилцээний мэддэг. Шууд нөгөө нэг хэлцээний даргаар анкет бөглөөд ороод ирсэн. Тэгээ төгссөн мэргэжил нь хэлцээний дарга. Хэлцээний дарга гэдэг мэргэжлээр төгссөн. За сайхан. Тэгэхээр идэж мэдэж байгаа юм бүр яг нэг шил. Идэж үдэ. Шил мэдийг харал. За, энэ хүн одоо Чой хүслэн Луна гурвын больчихсон юм уу? Чи юуны албанд орсон? Зууны алба юм шүү дээ. Е. Е, одоо та хоёр дарга цэрэг хоёр байх больчихсон юм шүү дээ. Зиндан нэгтэй болсон юм шүү дээ. Цөхөө цөхөө. Бүлэг гинөө. Одоо бид дунд ороод байгаа гэсэн. Өрөөд орой. Хилцээ шүү. Манай хэвцээ байгаа зэрэг зэрэг. За, намайг утас авахыг авчиг ороо. Бүлэн талаас. За, яаж ингэж хурднаар эндэрлэх үү? Аль хаана? Би хурднаар рендерлэхийг зааж өгье. Энийг доош оруулчих. За. Сэгсрээд. Аа, тэгээ тавьчих тавьчих. Тэгээ тавьчих. Одоо наад ингэж байна. За, ингэж хурднаар рендерлэх бол ерөөсөө болдоггүй. Гэхдээ гэс явж байна те. Одоо гайгүй хоо одоо санаа зовлт. Одоо ингээд дуучих байх те. Зүрхнээс минь. Аа, бараг. Аа. Хай тий. Өө за, Сүхэний үгүй Сүхэнийг нэг хүслээ. Юу ч өөрийгөө гоё танилцуулаач. Одоо аа Life гарсан шинэ хүн байна да. Цараа. Царан за ороод ч одоо би 7 онч те. 7 Йоо онч. байж хүслэг одоо өөрийгөө танилцуул гэсэн чи ингээд саналаа хойшлуулж байгаа хөл мөл янз за би ингээд аль хэдийн ингээд манай Телевизийн хүнтэй. Би танад орохоор шийдсэн гэж бодоод. Шийдсэн гэж аа орсон. Гэхдээ уг нь бол ирээ шууд орчих байсан. Уул нь бид нар авъя гэж хэлээгүй л дээ. Өөрөө л орчихсон. Харин тэгсэн чи өөрөө л ороод ирсэн. Тэгээд өөр шалтгаан байхгүй л дээ. Тэгээд авчихсан тий. Юу гэдэг лээ? Гарапел. За, телевизийн салбарт 5 жил ажилласан. Өөрөө 6-тай. Насаараа телевизийн салбарт ажилласан ийм хүн байна. Нөө яач За, өөрөө 5 настай. Танилцуулаач өөрийгөө гоё. 97 оны. Нэрээ хэлээ. Найзуудаа. Хүслэн. За чи ирээд бараг сар гарan болж байна. Хотод ирээд үү? За, хотод ирээд сар гарan болж байгаа. Өөр юмгүй дээ. За, хот ямар байгааг одоо Сүхэнэ та хоёрт яригдсан та. Юу яасан ч хүслээгүй штэ. Нөгөө нэг Сүхэнэтэй аймар адилхан байна гэж хэлсэн штэ. Анх штэ ийм хүн. Аль Сүхэнэ хажууд нь байж та. За, зогсоорой. Зогс зогс. Нэг тайпын хүмүүс. Харин нэг төрлийн хүмүүс. Нэг албаных. Инээж мэдээж л. Хөө сая Сүхэнэ батарей яаж харуул амьдралыг илүү тод харна гэлээ. Чи харуулъя. Миний хөгшин толгойгоо хаж тийш болоод ингээд. Во, ингэвэл миний хөгшин амьдралыг бүгдээр Энэ нөгөө нэг ингэдэг байхгүй. 1920 1080 байжсан 1080 1920 болж байгаа байхгүй. Миний нөгөө харагдах юм Russia. За, тэр ч яг уу. Али би батарей бичээ. Надад хэлэх үг байна. За. Тэр батарей хүүд нэг л зорилго бий. Тэ? Нэг л мөрөөдөл бий. Тэр нь юу вэ? За, тэр миний нэг л мөрөөдлийг бол жижиг айгуу дэмждэг. Yes. Одоо миний one and only улаан ногоон цагаан хар шар фэн. Тийм. Тийм, supporтлогч. Тийм. Тийм, спонсор бас. Тийм. За, тэгээд тэр тэгснээ юу ганаа болохоор юу албан ёсны фэн хуудсынх нь ажиллуулдаг хүн. Аа. Юу мэдчих. За, манай админууд ийм л байна. Аа. Админаа ингээ тий сайхан хятад хоол молоор дайлчихсан. Ерөнхийдөө бол айгу бидтэй од байгаа батарей. Хоо. Жоохон ажиллахгүй байгаа уучлаарай. Тий. Батарей од болно шүү. За тэгнэ. Тэгээ батарейг дэмжиж батарейгийн албан ёсны фэн хуудсыг дагаарай манайхаан. Энэ доор Сүхэнэ гаргаад ирэх байх. Тийм ээ? Батарей бол волайфаар бага гараад байна шүү. Сая уншсан. Оо тий. Батарей волайфаар айгу бага гараад байна шүү. Аа за тэгээд сүүлийн үед ер нь карьер нь хэр юм? Өө яах вэ? Тэгээд би ер нь сүүлийн үед их хар шил зүүж яваад байгаа. За тэгээд нэр ингэсэн бас нэг хэдэн зүйл хэлэхэд юу штэ. Нэг аймар бас те гадуур дотор хар шил зүүж явдаг болохоор хүн амьтан харагдахгүй байгаа зү. Хараа муутай ч хэлэх. Жижиг нүдтэй ч хэлэх. Ямар байн хүндлээ харж явах ш те. Тийм шүү. Гадуур бол ялангуяа тэгэл харж явж тийм үстэй. За тэгээ энэ завшааныг ашиглаад жижигчтэй баярлсан талархснаа илэрхийлье. За. За тэгээд намайг бас Life-аар ойрын өдрүүдэд цөөхөн гаргасан ч гэсэн одоо хэд хоногоос зөндөө гаргах гэж байгаа Сүхэнэдээ баярлалаа. Шижанэ. 감사합니다. Өө тэр хүн яах юм бол Өө дроид дагуулсан. Хүү. Star Wars дээр гарах шиг. Вау. За ийм л мундаг хүндээ манай Ингүүлэн. Та нар ийм заваан хүмүүс. За бид нар ийм заваан хүмүүс, Ингүүлэн ийм мундаг хүн байгаа. Daily life дандаа чаммаараа тоосоос явсан. Бид дууд штэ. Тэр өстө гоё те. Аймар дуутай. Ингүүлэн бас айгу юу яадаг гэсэн штэ. Walaiфаар бага гардаг шүү. Харин тийм Ингүүлэн нөгөө бага гарч байгаад аймар дургүй байх юм байна. Yeah. За. Жижигийн хэлээд байгаа тэр нэг юм юм дээр нь лайк дарчихгүй юу. Батарейгийн албан ёсны фэн хуудас. За Life-ыг үздэг бүх үзэгч нартаа баярлалаа. Тэгээд коммент зөндөө гоё гоё коммент бичдэг хүмүүст бас баярлалаа шүү гэж хэлмээр байна. Тэгээд өгч дээ. Аа шүхмээр байна золиг. Ямар эмоцгүй юм бэ? Хүй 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 ичдэг юу болоод байна? Үгүй чи юу болох гээд байна? Үгүй чи одоо. Ой уцаа авахгүй шүү. Өвдөж гэнэ үү? Өвдөхгүй байна. Аймар зөөлхөн brush шүү дээ. Тэгээ зөөлхөн хүрээд байна л даа. Зөөлхөн хүрээ. Утас унагаагаа альцах юм аа тэгээд зүгээр. Камер байгаа. Үгүй. Наа чи камер байгаагүй байсан бол хараж өгч байгаа. Юу? Амьдрал юунаас хатдаг вэ? Хоол. Амьдрал юунаас хатдаг вэ? Мөнгөн дээр. Амьдрал юунаас Мөнгөн дээр. Гана амьдрал юунаас хатдаг вэ? Хайр. Амьдрал юунаас хатдаг вэ? Мөнгө. Луна амьдрал юунаас хатдаг вэ? Мөнгө. Амьдрал юунаас Ой. Хайр. Амьдрал юунд тохиолддог вэ? Газар. Газар. Би чи амьдрал юун дээр тогтдог вэ? Амьдрал хайран дээр тогтсон. Аймар cheesy те. Хайр юун дээр тогтдог вэ? Хайр хайран дээр тогтсон. Амьдрал юун дээр тогтдог вэ? Амьдрал газар. За тэгвэл хайр юун дээр тогтдог вэ? Аа хүсэл л үү дээ. Хайр юун дээр тогтдог вэ? Агаар. Хайр юун дээр тогтдог вэ? Мөнгөн дээр. Хайр юун дээр тогтдог вэ? Бас л мөнгөн дээр. Хүүхэд яаж үүсдэг вэ? Нөгөө цэцэгнээс аа жилээ гарч байгаа юм тий. Хүүхэд юунаас үүсдэг вэ? Эснээс. Хүүхэд юунаас үүсдэг вэ? Сексээс. Би Хүүхэд мэдэхгүй. Хүүхэд юунаас үүсдэг вэ? Хайр. Чи битгий худлаа баялаа. Хайр. Хайр. Хайраас яаж хүүхэд үүсдэг юм? Хайраас хүүхэд үүсээд л тэгээд хүүхэд гэдснээс төрөөд л. Гэдснээс үгүй гэдснээс Хүү юу лээ. Хайраас хүүхэд үүсээд л ингээл аав нь ингээл өдөр болгон гэдсийг нийлсээр гал томроод тэгэл чи ингээл чамд аав ээж чинь тэг зааж өгсөн юм уу? Тийм. Худлаа яриад чи. Эсвэл манай эсвэл штэ ингээл тийш хараад унтчихсэн цонхны гэрлээр туяа тусаад тэгэл ээж нь залхиалж ирв. Чи битгий үлгэр яриад заяа.